Сайн уу манайхаа? Би та нарт ном үзүүлье. Гэтэ би эх үсгээ үзсэн л дээ. Гэтэ би үг үг уншиж чадахгүй. Дармал үгээ үзээчгүй байгаа л да. Гэтэ уншаалах. За. Би та нарт ном харуулъя. Та хэд ийм ном байдгүй. Ийм дэлхийн тухай намайг гэмт хийнэ гэж ягд энэ 2023 оны 10 сарын 26-нд хийсэн. Тэгээ 10 сарын 26-ны оройн тэрийн нүнг оруулаад палмасцаараа будсан л та. Манайд харандаа байдгүй. Бага л байдгийг. Энийг ээж ажил дээр байхдаа ингээ ажил дээр хийсэн. Ээж наашаа өрөөдөр гээд гой ном хийсэн. Одоо би та нарт тууцыг харуулъя. Яг дар дараалалаараа яхаас. Яг дар дарааллаа нь хамгийн эхнийх нь нар. Нар. 1 2. Тэгээ 3 дахь нь манай дэлхий. Гэтэ нар нэгдэх нь ч гэлээ л дээ. Гэтэ манай дэлхийн аймаг 8 гарагтай. Плутог 1930 онд анх нээж үзсэн. 2006 онд хассан. Яагаад гэвэл Плуто арай жижигхэн гараг гээд. За би та тууцыг харуулъя. Монгол болон англиар бичиж болно. Эсвэл дан монголоор бичиж болно. За дараагийнх нь ангараг. Гэтэ би та нарт ном үзүүлж байгаа болохоор энэ үг нь буруу хараад байгаа байхгүй юу? 8 7 гэсэн. За одоо Плуто гэсэн байгаа. Одоо энэний араас Плуто. Плуто. Плутог 2006 онд хассан. За дахиад нөгөөх чинь гарч ирлээ. Тэгээ дараагийнх нь сар. Тэгээ манай гариг 8 гариг гээд 8 гээ тавьчих. Тэгээ энэ 8 гаригийг тавьсан. Эсвэл тавьж олно. За тэгээ 14. Тэгээд дуусчихж байгаа. За